Сайн байцгаана уу? Би одоо дуртай анимегаа 14-ийг 10 юм уу 9 4-өөс 10-аас 10 14 зурсан байгаа. Энэ дээр ацaltaй жоохон үг мүү гарах байна. Маргааш хичээл гарах болохоор хичээл орох болохоор за эхний дүр бол Гожо зурсан. Гожо Сатору ийм Гожо зурсан байгаа. Энэ хэрэггүй энэ нэгдүгээр анги багийн дэвтэр. За дараачихын нь Luffy. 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 Оноо моноо өгөхгүй зүгээр л харуулаа явна. За дараачихын нь Sukuna. Харж уу та нар? Хар даа. Sukuna. Хей, Sukuna. Sukuna бол би аймар дуртай. За дараа Наруто. Наруто. За тэгвэл дараа нь Гоку, Гокуг жоохон эмгэн шиг царайтай зурсан. Ийм царайтай зурсан. Жоохон царай муутай байж магадгүй. Дараачих нь Тожи. Тожи байгаа. Энэ дундаас миний бүр хамгийн гоё зурсан дүр болвол хамгийн нүд мүд аймар зүүн болвол энэ One Punch Man. One Punch Man зурсан байгаа. Ийм One Punch Man. One Punch Man. За дараачих нь Sakamoto зурсан Sakamoto. Ийм Sakamoto. Ийм. Тэгээд ийм юу байгаа. Хэн блэ? А Зоро. Зоро зурсан. За хамгийн сүүлд Эрен. Эрен зурсан байгаа. Ингээд миний бичлэг дууслаа. Гэхдээ ийм богинохон бичлэг байж магадгүй шүү. 2 минут байх уу. Гэхдээ эмээ бид хоёр хамтарч хийсэн нэг онгоцоо аваад ирье. Энд байгаа. Бич арай. Усны өн жоохон дуусчихсан. За. Эмээ бид хоёр хамтарч хийсэн ийм хөөрхөн онгоц хийсэн байгаа. Сургуулиас угаасаа хийгдсэн гэж хэлсэн. Зураг дээр яаж яхад нь гэхдээ энэ хүнийх нь царай нь аймар юу уурлацаа царайг нь харуулъя, ингээд муухай болох гэж ингээ харагдаж байна уу? Харагдахгүй байна уу? Харагдаж байна. За ийм онгоц хийсэн байгаа. Би төрсөн өдрийн бичлэг гоё болсон байж магадгүй, би дараагийн төрсөн өдрөөрөө болвол яаж магадгүй Squid Game Genius-ийн тоглоомын талбай тоглож магадгүй. Сагсны талбайд бас нөгөө нэг red light, green light би танаас ч болсон чадна. Окей. Улам би гэртээ та Squid Game тоглоё гэсэн чинь аймар барагдахгүй. Ямар аймшигтай юм болсныг та мэдэхгүй л юм дээ. Энэ өрөөнд аймар юм болсон. Юу болсон гэхээр бүр алалцаад бид нар бүр толгой тэргэн дээрээ гიშгэлцээ бүр алангаа алдсан би битэйгээ. Тэгээ бүр аймар би энэ өрөөнд бүр нэг хүүхд ингээл байж байсан чинь зүгээр доор ингээл кинон дээр шигээ зүгээр сэс байгаа. Тийм зарим хүүхдүүд өөрсдөө ирэхгүй гэсэн байж уйлсан, аймар сонин өөрсдөө завгүй мавгүй гэж тэнхтэйжсэн аа өөрсдөө. Дараагийн бичлэгэндээ уулзтлаа. Түр баяртай. А 5 сарын 1-нд бид нар амарна. Тэгээд 4 сар амарна. Тэгээд 9 сарын 1-нд ирнэ. Биш, сургууль руугаа орно. Тэр хугацаанд аймар их бичлэг хийж магадгүй. Гэхдээ амралтын өдөр хийж магадгүй. Яагаад тэгэхээр тэр үед бол манай ээж бас ажилтай. Амрах бол олон гадаад хаянаа явсан үед ээж амарсан болохоор амарч болохгүй одоо. Bye. Bye. Дараагийн бичлэгэнд уулзлаа. Түр баяртай. Лайк, sub дарахаа битгий мартаарай. Хэдүүлээ 200 ядаж 1000 1000 subscribe хүрэхийн төлөө зүтгээрэй. Тэгээд. Өмнө нөгөө миний хүн гал бүжгийн бичлэг дээр коммент бичсэн хүмүүст үнэхээр баярлалаа гэж хэлье. Коммент бичсэн хүмүүс бол бидний аймар багтаж байсан. Баярлалаа. Bye. 1000 subscribe хүрэхэд минь туслаарай. Bye. Bye. Тэр болц. Баяртай..